Монгол Улсын Их Хурлын дарга Зандаа Хүүгийн инх бол бүгд найрамдагчдын олон улсын хүрээлэнгийн ерөнхийлөгч Марк Грин тэргүүтэй төлөөлөгчдөд хүлээ авч уулзлаа. Уулзалтын эхэнд бүгд найрамдагчдын олон улсын хүрээлэнгийн ерөнхийлөгч Марк Грин Улс их хурлын даргаыг цаг зав гарган хүлээ авсан талархал илэрхийлээ. Тэрээр Монгол Улсын ардчилсан чөлөөт сонгуул явагдсны 25 жилийн ойн арга хэмжээнд оролцох болсондоо баяртай байна гэд 25 жилийн өмнө улсын ардчилсан хувьсгал нь Монгол Улсын хувьд төдэгүй бүс нутгийн хэмжээнд бусад улс орны хувьд гайхалтай үйл явдал болсон юм. Ардчлал шилжих нь амаргүй бөгөөд энэ бэрх замыг туулахдаа өнгөрсөн 25 жилийн хугацаанд Монгол Улс ашиг сонирхлоо тодорхойлох, түүнчлэн улс төрийн хувь тогтвортой байж хууль ёсоо дээдлэх эрхэм зарчмаасаа гажаагүй явж ирсэн нь туйлын чухал амжилт. Ардчлал бол тасралтгүй үйл явц гэлээ. Улс их хурлын дарга бүгд найрамдагчдын олон улсын хүрээлэнгийн төлөөлөгчдийг ардчилсан чөлөө сонгуул явагдсны 25 жилийн ойн арга хэмжээнд оролцохоор хүрэлцэн ирсэнд нь талархал илэрхийлээ. Мөн тэрээр ардчилсан 25 жилийн түүхэн замнал дардан байгаагүй ч эргэн харахад бахархах зүйл олон байгааг тэмдэглэхэн зүйтэй гэлээ. Уулзалтын үеэр бүгд найрамдагчдын олон улсын хүрээлэнгийн ерөнхийлөгч Улс их хурлын дарга Америкийн нэгдсэн улсын төлөөлөгчдийн танхимд Америк Монголын найрамдлын мүлгийн дарга Петр Роскомын илгээсэн Америкийн нэгдсэн улсын төлөөлөгчдийн танхим болон Монгол Улсын их хурлын ардчлалын төлөөх хамтын ажиллагааг өндрөөр үнэлсэн талархлын бичгийг гардуулаа өглөө.